Улсын хурлын эмэгтэй гишүүд ажил хөө эрхлэгч эмэгтэйчүүдийн эдийн засгийн дэх оролцоог нэмэгдүүлэх тухай хуулийн төслийг боловсруулсан байна. 2 жилийн хугацаанд боловсруулсан хуулийн төслийг өнөөдөр аль биесээр улсын хурлын даргад өргөн барьлаа. Хууль батлагдсанаар эдийн засгийн дэх эмэгтэйчүүдийн оролцооны талаар нэгдсэн ойлголттой болж төвлөрсөн суур судалгаа хийгдэх юм. Мөн эмэгтэй бизнес эрхлэгчдэд үйл ажиллагаагаа амжилттай явуулахд шаардлагатай суур мэдээллийг бүрдүүлэх зэрэг эрх зүйн орчин бүрдэх юм байна. Ажлах хүчнээс гадуур байгаа нийт хүн амын 60% эмэгтэйчүүд эзэлж байна. Монгол эмэгтэйчүүд эрхчүүдээс хөлсгүй хөдөлмөрт 2.6 дахин илүү хугацааг зарцуулж 20% бага цалин авдаг байна. Барьцаа хөрөнгө муутан дээр хамгийн бага цалинтай худалдаа үйлчилгээний салбарт 70% нь ажиллаж байгаа эмэгтэйчүүдэд бизнесийн зээл бүтгийхэл хэрэглээний зээлийн онцлог муу байна. Тиймээс цаашид төрийн дэмжлэгийн гадна орхигдож шийдвэр гаргалт, бизнес эрхлэх орчин нь улам хомигдох болсон эмэгтэйчүүдийг тусгайлсан хуулиар дэмжлэгэрүүлснийг улсын хурлд эмэгтэй гишүүд танилцууллаа. Эмэгтэйчүүд юу хийх хүсэлтэй байгаа юм? Юуг хийж чадахгүй байгаа юм? Эмэгтэйчүүдийг юугаар дэмжих вэ гэдэг тэр ажлыг хийх үүргийг энэ хуулиар өгч байна гэж бас ойлгож болох юм байна. За мөн эмэгтэй өмчлөгчдийн бизнесийн хөгжлийн үе шат бүртэн зориулсан туслалцаа. Цаашид бизнесээ хэрхэн хөгжүүлэх, өргөжүүлэх, сахимжуулах, бизнес төлөвлөгөө боловсруулах, өөрийн бизнестээ тохирсон загвар сонгох зэрэг зөвлөг үйлчлэгээтэй болох юм. За мөн төр болон олон улсын байгууллагуудаас санхүүжилт дэмжлэг авах боломж нь бүрдэнэ. Хөнгөлөлттэй зээл, шинээр бий болгож байгаа ажлын байрны тоо, борлуулалтын орлогын хэмжээг харгалзан зээлийн хүүгийн хэмжээг бууруулах, зээлийн давхар батлан даалт гаргах, зээлийн хүүгийн татаас олгох, тоног төхөөрөмжийн санхүүжилтийн тусламж дэмжлэг үзүүлэх гэхмэд яг өнөөдөр манай эмэгтэй аж ахуй эрхлэгч бизнесүүдэд тулгарч байгаа тэр улаан шугамны гадна үлдээд байгаа энэ шалтгаан үндслүүдийг бид хуулийн заалтаараа маш тодорхой тусгаж оруулж өгч байгаа. Татварын бодлогоор дэмжиж хөлбөмбөрийн хуулиар зайнаас ажиллах боломжийг олгох зэрэг зохицуулалт шинэ хуульд тусгагджээ. Мөн хүүхэд харгуулжилгээ, цэцэрлэгийн хүртээмжийг сайжруулах замаар Монгол эмэгтэйчүүдийг ажил хөдөлмөр хийх, хувийн бизнесээ эхлүүлэх боломжийг олгох юм. Жишээ нь төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгийн худалдаа авах үед тэргүүн ээлжинд эмэгтэй аж ахуй эрхлэгчдийг хамруулах зохицуулалт энэ хувьд орсон байна. Худалдааны салбарын бараг одоо дийлэнх хувийг эмэгтэйчүүд эзэлдэг юм байна. Тэгэхээр эмэгтэйчүүд худалдааны хууль гэж манай улс байхгүй учраас одоо өнөр улс гишүүн ахлаад бид нар энэ худалдааны хууль дээр бас чухал заалтуудыг оруулж байна. Жишээлхэд манад одоо маш олон одоо АМВЭЖ гэдэг морфлем эрүүл мэндийн бүтээгдэхүүн зардаг одоо сүлжээнүүд байдаг хэрнээ хууль эрх зүйн орчин байхгүй учраас нөгөө хөрш хоёр хуультай оронд очиод бүртгүүлдэг юм байна компани. Тэгээд тэнд татварууд нь ороод байдаг. Тэгэхээр бид бол бас энэ хууль эрх зүйн орчныг бүрдүүлж өгч чиглэлээр бас ингээд ажиллаж байгаа. Таван эмэгтэй дутмын нэг нь ажлын байраа бизнес эрхлэгч эмэгтэйчүүд хаасан байгаа. За эмэгтэй бизнес эрхлэгчдийн 70% нь ямар нэгэн газраас бол зээлтэй байдаг. Хамгийн түрүүнд бас энэ бизнес дэмжигчд нэгдүгээр бид нэр өрх толгоос ээжүүдтэйгээ бас анхаарах хэрэгтэй юм аа. Энд 72,000 орчим эмэгтэйчүүд байна. Хоёрдугаарт нь хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүдтэй бас боломжийг олгоё гэдэг энэ юм заалтууд бол оруулсан байгаа. Хөдөлмөрийн тухай, худалдааны тухай, татварын зэрэг хэд хэдэн томоохон хуулиар дэмжигдэн боловсруулсан шинэ хууль батлагдаж, эмэгтэйчүүдийн эдийн засгийн дэх оролцоо нэмэгдэж чадвал дотоодын нийт бүтээгдэхүүн ойролцоогоор 16% өсөх боломжтой гэх тооцоо байна.